Үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолын өдөрт зориулан үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээсэн Түүхэн Баярт үйл явдлын тухай танин мэдүүлэх, мэдлэгийг сэргээх, үндэсний бахархал, үнэт зүйлсийг танин мэдэх, хайрлан дээдлэх багш сурагчдын чөлөө цагийг үр дүнтэй өнгөрөөх зорилгоор олон үйл ажиллагааг төлөвлөн явуулж, за хүүхэд бүрийн хөгжлийг дэмжсэн сургалтын үйл ажиллагаанд оролцогч талуудын оролцоонд тулгуурлан үйл ажиллагаагаа зохион байгуулж байна. Хийх ёстой зүйл юу юм, бахархах ёстой зүйл нь юу юм, бид яаж суралцаж ажиллаж амьдрах ёстой юм бэ гэдгийг өнөөдрийн энэ үйл ажиллагаануудаараа хүүхэд багчуудаа улам их төлөвшүүлэх гэсэн, тэдний мэдлэгийн цар хүрээг өргөжүүлэх гэсэн, мэддэггүй зүйлийг мэдүүлэх гэсэн ийм үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Удирдлагын хүрээнд гацур модыг хэн сайн хийх вэ гэсэн уралдаан 900 гаруй сурагч, 70 гаруй багш ажилтан эцэгийнх Алтан Хоох танин мэдэх үе тэмцээн 50 гаруй сурагч, 70 гаруй багш ажилтан оролцож байна. Тэгээ бид энэ бүтээлээ хийхдээ 1911 оос 1990 оны хоорондох болсон түүхэн үйл явдал болон түүхэн сэтгэлнүүд тэгээд нийгмийн байдлыг харуулсан зургуудаа чимсэн байгаа. Энэ бүтээл маань номоор хийгдсэн бөгөөд энэ бүтээл маань бүх Монгол Улсын түүх, нууц төвчөө бүхэл номоор энэ бүтээлийг үргэлжсэн. 19 аймагуудаа гаргаад энэ тэгээд яс үндэснүүдийн бүх яс үндэснүүдэд гаргаад хаана амьдрах газарт нь ингэ үлгэсэн байгаа. Монгол Яс Заншил танхимаас алаг мэлхий үрж наад цагаан танин мэдэхүйн тэмцээнд 50 гаруй сурагч, 70 гаруй багш ажилтан эцэг их оролцсон байна. За энэхүү үйл ажиллагаа нь ирээдүйд уус үндэстэн эх орноо хөгжүүлэх үндэсний үзэл бахархалтай, эх оронч залуусыг төлөвшүүлэхэд үн цэнтэй хувь нэмрээ оруулж байгаамаа.